Сангитагийн хувьд бүх хотын тоглолтод 3 шилтэнд оролцож байлаа. Уг тэмцээнд бол үндэсний дээдлийн сэлэг бодон цагт байгаа төгөлдрөтөө рүү сүүлийн 3 м ороход нэг 15 секундын хугацаа үлдэж байна. Старсаас товтлохоор гэлж байгаа. Мөнхтава, Алтан гэрэл, Кристиан Батөргөл, Ган Эрдэнэ гэсэн тав талбайд байна. Ган Эрдэнэ ороо задлсан Алтан гэрэл 3-аас Алтан гэрлийн олон шил оновчтой. 25.8 7 оноогоор хөвсгөл нэг үеиг тоглолтод илүү. Мөнхтава. Алтан гэрэл шийдэг та шидсэнгүй. Мөнхтава зөрөөд авсан. Мөнхтава задлаад Алтан гэрэл шидэхгүй байгаа даа. Та энэ удаа нэг дохиод явуулсан. Батулган 3 оноо байлаа. Батулгын тоглолтод 17 авсан. Довтолгоон дээр үнэхээр идэвхтэй байна. Батулгын хувьд. Алтан гэрэл өөр дөрөөл нэлээд удаачлаа. Да 10 секунд руу орсон довтол.